тэмдэг тэмдэглэгээнийхээ өнгийг хүртэл одоо яагаад энэ ногоон өнгийг өнөөдөр дуудаад яагаад ногоон өнгө гараад энэ хотууд яагаад бас ногоон өнгө хэрэглээд байдаг гэдэг чинь нөгөө одоо хурдны зам гэдэг. Гэтэл хот докторч би төв шуудангийн уртал тавьчихсан нэг тохон чинь юун дээр гудамжны нэр төлчөөд одоо тэгээ гудамжны нэрэлж жолоочт нь ялгадаггүй иргэдэн мэддэггүй ийм байдалтай байгаа байгаа учраас энэ стандартаа судлах гадны дотоод дотны жишээ. Тэгээ бид нар бүх асуудлыг шийдэн заяа. А тэгээ та хэд ажилтаа баар амар сайхан даргаанд одоо өөрийнхөө алганаас шалтгаалгүй ажлуудаа зохион байгуулаад автсам газар хин отгоо дарга энд нийслэл шалтгаалга ажлаа хариуцаад одоо хийх уулзалтуудаа хийгээ тэр ялгах салгах ажлуудаа тодорхой болгоод энэ ажилд нь орвол. Тэгээ турба мурба тэр өндөр намаас нь эхлээд нэг л зүйл байгаа. Явган хүний зам дандаа гэрэлтэй анивчтай гэрэлэн тохиолтой байх хэрэгтэй. Тэр мэр бол нэг энд энэ дэ судалтаа даваад нийлүүлэхэд цаг хугацаа орохгүй үстэй. Шүн гэрэлтдэг энэ цацуулагчтай явган одоо замын хөвдөө тэмдэглэгээ. А тэгээ заавал цагаан байна гэсэн бас үг байхгүй шүү дээ. Шар ногоон, хаан ногоон байхын, хаан шар байхын энэ хотын өнг үзэмжнээс эхлээд бид нэр одоо бас бодох тооцох юмнууд их байгаад байгаа учраас тэр асуултуудыг яриад. Одоо наад нэг хийх гэдэг тэмдэглэгч одоо аль ямар төвсөнд байх, ямар өндөрт байх ингээд ингээд энэ нэг нэт рүү ороод хүртэл наад захын мэдээ мэдүүлүүдэд хэдүүлээ аваад нь харьцуулаад ерэн зүгээр эн чинь бас олон одоо хотуудын олон жилийн олон талын амьдралдээр суурилсан судалгаа тооцоо сайн муу зүйлүүд дээр л бид нар чинь судалгаа хийжээж энэ тэмдэг тэмдэглэгнүүдтэй хийцэн байгаа шүү дээ. Тэгээ эндээс бид нар одоо зүгээр энэ тэмдэгс өөрсдөө нэг зохиох гэдэг эсвэл одоо цаг алдахгүйгээр зүгээр ижил төстөг нь хуулаад болоод хэрэгжүүлээд тавих ийм л ажлууд бол яаралтай байна гэдэг санаанд хэрэг. 5 сарын 18 гэхэд энийг шууд ажиллагаанд оруулдгийг замын хөдөлгөөний удирдлагын төвтэй ярьсан. Тэднийх яасан гэхээр програмчлалаа хийчихээд тэгээ даалгавар өгөх тал дээр жагаад дараа мэдчихэе тий. Яг ямар машиныг жолоочийг торох вэ гэдэг дээр гацаад ирсэн. Тэгээ тэрэн дээр ерөөс замын хөдөлгөөний дүрмэнд заасан заалтынхаа л дагуу нэг хөндлөн замын тээврийг цаад учруулж байгаа жолоочныг торгий гэсэн асуудлаараа даалгавраа өгье гэв. Тэгээд 5 сарын 18 гэхэд програм хангамжинд бүрэн болчихно. 5 сарын 20-ээс эхлээд шууд арга хэмжээ авах асуудлаа яриг эхлэе гэж тохирсон байж байгаа. Одоо энэ манай энэ хэрэгжиж байгаа улмын шинж одоо энэ ганц хоёр уул авах гэж байна. Аваад хэвчээ. Ийм ажил ярьж ял одоо яг ажил болж байгаа юм болохгүй болоод байна. Яг ийм тэмдэг одоо манай улмын шинж байна уу? Яг ийм жаргал гэсэн. Одоо ийм л юм хийхийг хүсэж байгаа бид нэр. Бид ч одоо баг ийм тэмдэг хийдэг, гурван тэмдэг хийж, дөрван тэмдэг хийчих зардлаар хамцхан ийм хөлхний юм хийгээд байгаа шүү дээ. Зам байгуул, дэрийгээ та нарыг ярьж байгаагаар одоо хаана алийг цөөлхий, алийг үлдээх ингээд цөөлөд үлдээснийгээ болвол жинхэнэ одоо өнг будаг, тэр аюулгүй байдал, тэмдэг тэмдэглэгээ. Үлдсэн газраа болвол бүр одоо би өмнө ч бас хэлжсэн шүү дээ. Та хэд дууцагтай. Очоод конов дараад гэрлэн дохио анивчдаг хэлбрээр хүртэл одоо хийдэг тэр гадны дотны стандарт руу н оруулъя. Цөөхөн байг, чанартай байг тэр хүмүүс нь халахад яг гарддаг тэр уулзвараа л гарга. Энд тэнд нэг баахан одоо шаардлага хангахгүй уулзрууд гаргацсан. Явган хүний замууд гаргацсан. Тэгээд хэрийгээр аль нь ч одоо явган хүнж гарддаггүй, машин зогсдоггүй, зогсгоо гарлаа гэхээрээ заавал нэг хүний амнаас эрүүл мэнд эрсдүүлж яаж одоо асуудал үүсдэг. Тэр аюулгүй байдлаа хангая. Чанар стандартаа одоо бүр сайжруулъя. Тэгээ бүх газар нь тэр очоод одоо нэг хүн заавал гараад авахгүйгээр нэг коноп дарахад нэг 30 секундын дотор шар гэрэл анивчдаг жолоо ер холоос хэлж байгаа жолооч хүртэл одоо зогсох ёстой гэдгээ мэдэрдэг шаардлагатай арга хэмжээг урьдчилан арга хэмжээг авдаг байдлаар бүх явган хүний замуудаа саяны одоо цөөлөд үлдснэгээ тэгж хийе гэж гад нэгдүгээр хоёрдугаар бид түрүүн тогтхойроос асуугаад байна. Энэ хэмжээний бид нэр том байгууламж барьчаад одоо тэгээд нэг алгын чинээ тэмдэг тавьсан байгаад байгаа гэдэг чинь тэр юм. Одоо энэ хүртэл тэмдэг тэмдэглэгээ хүртэл одоо хэмжээ дамжаагийн томсох. Хүн үдгийн будгийн ч гэсэн сайжруул. Энэ нэг жижигхэн одоо тэмдэг тавьчихсан хаанаас нь ч харагддаггүй хаашаа ирэхэж мэдэхгүй хүн тэр тэмдгийг харах нь битгий л уртх замаа одоо яая гэж явж байгаа хүмүүс тэр тэмдгийг харж байгаа ч амтай алга ашиглаж байгаа ч хүн алга. Тэгэхээр яг ийм стандарт байдаг болов уу энэ стандартын аргал.
Тэгээ улсын стандарт энэ юм аа гэдэг аль 90-ад оны 2000 оны өнөөцгийн шаардлага анхахгүй нэг стандарт яриад бие биенийхээ ажлыг одоо хүндрүүлээд өгдөг тийм байхгүйгээр өөрсдөө нэг шууд өөрсдөө шинжлэх ухааны хийгээ. Энэ ялгааг бол одоо олон улсын хотуудын л тэмдэглэгээ шүү дээ. Энийг л бид нар яриад байгаа. Яг энэ хэлбэр лөө орвол энэ сард багтаагаад. Тэр хөрөн мөнгөө бүгдийг нь хуваарлахтай хийж чаддаг компани хэрвээ уузаа аваад хийх гэж байгаа бол тэр уузаа дээр нь хууль журмыг нь хүрээнд яг чаддаг. Одоо чадахгүй байх нь бие чаднууд хэрэггүй. Оросын компани байдаг юм уу? Тэр Америкийн компани байдаг юм уу? Яг бүгдийг суулгаж байгаад яг энэ болж байгаа гэдгийг бүр нээлттэй энд байгаа бүх хүмүүс олон нийтийн өмнө сунгаж чадруулаад ажиллах юм. А тэгэхэд нэлэхэд бол одоо сая та хэдийн танилцуулсан энэ дэм зэгнэг одоо гармаар байна. Тэн тим явган хүнийг замыг өөрчилж боловлуулмаар байна. Шинээр нэммээр байна гэдэг энэ төлөвсөн ажлуудаа болж гэнэ гэж байгаа бол одоо тэгээ шууд хийгээл хэрэгжүүлээд яв. Цаг алдахгүйгээр бүгдийг нь одоо энд өөр ямар нэгэн тэр болон болохгүй гэдэг шийдвэр одоо яриа байхгүйгээр өнөөдрөөс эхлээд бүх зохион байгуулалтанд оруулаад ажлын хэсгээ байгуулгын байгууллаа тэгээд хяналтаа тавиад яв. Нотгоо дараа бүх талаас нь хяналтаа тавь, энэ талаас амар сайхан дараа хяналтаа тавиад ингээ зохион байгуулалтаа хийгээд бид нэр одоо шаардлагатай гэвэл 7 хоног болтхон хугацаатай яг газар дээр нь очиж асуултуудыг шийдвэрлэх юм одоо асуулууд байх учраас ажлын төлөвлөгөөгөө гаргах.